Өнөө үед хүүхдүүдтэйгээ уулзахдаа эвгүй мэдрэмж төрдөг хүмүүс оширч байна. Зарим хүмүүс хүүхдтэйгээ харилцах харилцаа нь бусдын харилцаас долоондор гэж ярьдаг. Эцэг эх хүүхдийн харилцаанаас болж сэтгэл дотроор шаналж хүнд чалбар уудлан ярьж чадахгүй байна уу? Тийм ээ, зөвхөн та ганцаараа биш ээ. Ийм үед хүүхэд төрүүлж өсгөөд юу хожигдоо гэх бодол төрж бүх зүйл хоосон утгагүй мэт санагдана. Тиймээс өнөөдөр насанд явж буй аав ээжүүдэд зориулан эцэг эх хүүхдийн харилцааны тухай амьдралын 5 мэрэгэн ухааныг хуваалцмаар байна. Орчуулан хүргэж байна. Авахгүйхийн ухаанаар хандна уу? Таван зүйлийг зэрэг хийх гэж оролдохын оронд амьдралын ухаанаар ажим ажмаар хэрэгжүүлбэл гэр бүлийн асаргалтай харилцааг бий болгоно гэдэгт итгэлтэй байна. Энэ бичлэгийг дуустлан сонсоод таалагдвал лайк дарж, subscribe товчийг дарж бүртгүүлвэл амьдрал хэрэгтэй сонирхолтой мэдээллийг цаг тухайд нь хүлээн авна. За одоо эхлэе. Нэгдүгээрт хүүхдүүдэд танихгүй хүмүүс гэж бодоорой. Хүүхдүүд эцэгхийнхээ төлөө хизээ санаа зовдггүй. Өөрсдийнхөө амьдралд хэт их завгүй байгаа учраас холбоо барих нь ч бага байдаг. Гэхдээ энэ зөвхөн орчин үед л тохиолдож буй зүйл биш бололтой. Нилээд эртнээс ийм зүрэг байдаг. Эцэг эхчүүд өөртөө ч итгэхгүй хүүхдэд хоолдог байхад харин хүүхдүүд өөрөө идээд үлснийг нь л эцэг эхтэй өгдөг. Гашуун боловч үнэн үгч байж мэднэ. Хүүхдүүдээсээ илүү хийх хүсч хүлээвэл тэр хэмжээгээрээ илүү их урам хугарах болно. Тэд сайхан амьдрал болоо. Сайн л үз. Ямар ч холбоо барихгүй бол. Амьдрал нь тайван амгалан байгаа юм байлгүй дээ гэж бодоорой. Би чамайг яаж өсгөлөө дөө гэд үр хүүхдээсээ их зүйлийг хүсэн хүлээж амьдрал нас ахих тусам улмал зовно. Танихгүй хүн гэж бодож амьдрал сэтгэл амар байх болноо. Гэхдээ бас ийм бодол төрж болно. Хүүхдээ танихгүй гадны хүн гэж бодох нь сэтгэлд эвгүй гонгтой юм аа. Тиймээ гэвч таны хүүхэд сэтгэл зөрхөн тань орших болно. Ямар эцэг хүүхдээ муу муухай яваасаа гэж хүсэх билээ дээ. Насанд хүрээд эцэг ихтэй дарамт учруулахгүй амьдарч буй хүүхдээ ашилгүй охид гэж бодох нь зөвөө. Үлцэн хөрөнгөө гамтай хэрэглэж үр хүүхдээ өвх талаар ботгой болох нь дээр. Их хөрөнгөтэй эцэг эхчүүд ирээдүйд хүүхдийнхээ дайсанд болдог. Сүлийн үе мэдээг үзэж байхад гэр бүл ахтуус хоорондоо бусдаас ч муухай харилцаатай байгааг харж болноо. Ингэж бодвол ямар вэ? Сүлийн үед хүүхдүүд хүртэл хэцүү байна. Энэ хатуу ширүүн нийгэмд амьд үлдэх өрсөлдөөн дунд амьдарч буй залуусыг бид ойлгох хэрэгтэй. Үр хүүхдэд зориулсан бүх зүйлс нь эцэгийнхээ үргийг л биелүүлсэн явдал гэдгийг хэдэн жил илүү оймс хилээсэн бид л ойлгож тэднээс авах гэж зүтгэхийн оронд өөрийнхөө баяр баясгалан олж эрүүл сарвал өтөлцгөөе. Хүүхд маань учраас сэтгэл зүрхээрээ салж чадахгүйч зохих орон зайг баримтлан амьдрахад болноо. Эртдэр үед эцэгийнхээ буршийг хэдэн жил сахис суусан хүүхэд гих яриа одоо бол домог болон үлджээ. Эрүүл сарвал байхтай аялж амтай сайхан хоол идэж үлдсэн амьдралаа аз жаргалтай өнгөрүүлээрэ. Хоёрдугаарт дурсалын зураг татуулаарэ. Хүүхдэд тусад нь гаргаж байгаа ээжүүд хоосон үрний синдромоор өвддөг гэдэг үг бий. Хоосон үрний синдром нь хүн бүрт өөр өөр шинж чанартай байдаг ч хамгийн түгээмэл шинж тэмдэг нь сэтгэлийн хямрал, хоосрол, цөхрөлийн мэдрэмж юм аа. Бие махбодын онцлог шинж чанар нь хоолны дуршилд буурах, юу ч хийх хүсэлгүй болох, нойрмоглох, унтах, ойлох зэрэг байдаг. Би одоо яана? Яах вэ гэд гутрал цөхрөлийн нулимс урсагдаг. Ялангуяа хоосон үрний синдром нь дунд насны эмэгтэйчүүдэд цэвэршлийн үед нь давхцдаг. Тэрхүү хам шинж, сэтгэлийн хямрал, цэвэршлийн шинж тэмдгүүд нь ихэвчлэн нэгэн зэрэг илэрдэг тул тэдгээрийн хоорондын хил хязгаар нь бүрхэг байдаг. Хүүхдийг хүмүүжүүлнэ гэдэг нь эцэг эхчүүд сэтгэл санаа, эрч хүч, энерги, санхүүгээ ямар нэгэн байдлаар байнга зарцуулдаг үйл явц юм аа. Тэр хөрөнгө оруулалтыг бид хайр гэж нэрлэдэг. Хэрвээ энэ хайр хэтрэх юм уу, буруу тишээ явбал сэтгэлийн зовлон эсвэл албадлаг болон хуурч болноо. Хүүхэд өсөх явцад хоосон үрний синдром
хэзээж тохиолдож болох бөгөөд боломжит гарвал гарч ирэхэд бэлэн байдаг. 24 цагийн турш бүх мэдрэхүйгээ дайчилж хүүхдтэд анхаарлаа хандуулдаг. Хүүхэд сургуульд ороод насан турсан хойч хүүхдийн талаарх санаа зовнил төвшөр байнга л байж байдаг. Хүүхдэд асран хамгаалж хүмүүжүүлэх энэ үе нь 20-25 жил гих удаан хугацаанд үргэлжилдэг бөгөөд хүүхэд бие дааж тусдаа гарахад тэр хоосон орон зай нь үгээр хэлтэрхийлэхийн аргагүй сэтгэл зүрх хоосорсон мэт мэдрэмж төрдөг. Энэ бол хоосон үрний хам шинж юм аа. Хоосон үрийг ухаалаг ашигладаг гурван ёслолыг танилцуулж байна. 1-д дурслалын зураг татуулаарэ. Хүүхдүүдэд бие даах болгонд дурслалын зураг авахуулах юм аа. Ажилд орох, тусдаа гарах, гэрлэх гэх тэр болгонд гэр бүлийн зураг авдаг. Энэ бол зөвхөн гэр бүл зориулсан ёслол бөгөөд бид одоо өөр ертөнц рүү нүүж байна гэсэн утга юм аа. Хүүхэд бие даах үед хамт агуулсан гэрэл зураг нь хүүхдэд явах гэж байгааг эцэг эхт нь явуулахад бэлэн болсныг мэддэх нэгэн төрлийн дохой болдог. Хоёрдугаарт, явах гэж би хүүхдэд бэлэглэх зургийн альбом хийх. Үүний зэрэгцээ эцэг эхчүүд гэрэл зургуудаа эмхэлж өнгөрснийг эргэцүүлэн бодох боломжтой. Сэтгэл судлалд интеграц гэдэг ойлголт байдаг. Аливаа итгэл үнэмшил үзэл санааны хувьд тухайн санааны бүрэлдэхүүн эсвүүд нь хоорондоо утга учиртай холбогдож зөрчлөөнтэй байхаас илүү нэгдмэл байдлаар ажилдаг. Цайнч бай, мууч бай, бүх дурсамжууд хоорондоо холбогдож, өнгөрсөн үе тийм ч юм уу байгаагүй гэсэн эм нэгдлийн үзэл баримталт шингэсэн байдаг. Зохион байгуулалтаар дамжуулан дурсамжууд баяр баясгалан болж өөрчлөгддөг. 3-дугаарт хүслийн жагсаалтаа гаргаарай. Хүслийн жагсаалт кинонд хоёр хөгшин нас бархаасаа өмнө хийхийг хүсч буй зүйлсийнхээ жагсаалтыг гаргаж нэг нэгээр нь биелүүлдэг. Үхээсээ өмнө хүслийн жагсаалт гаргахад оройтсан биш гэж юу гэж бодож болох юм аа. Гэхдээ сэтгэл тогтолсон үедээ аялалд явах хэрэгтэй. Хүлэн чичирч байгаад явж чадахгүй шүү дээ. Хүүхдүүд тусдаа гарсан үе бол хүслийн жагсаалт гарах хамгийн тохиромжтой үе юм аа. Хүүхэд болон эцэгхийн хувьд бие даасан байдал нь жам ясны эрүүл салах үйл явц юм аа. Хоосон үрийг ухаалаг болох эдгээр гурван зүйлийг заавал туршиж үзээрэй. 3-дугаарт хүүхдэд баярлаа гэж хэлээрэй. Дундаж насаас хойш хүүхдүүдтэйгээ харилцах харилцаагаа хэрхэн зөв тийшин чиглүүлэх вэ? Энэ асуулт хариулахын тулд юуны өмнө юунд хамгийн харамсаж байгаа бодох ёстой. Ихэнх эцэгчүүд эдгээр зүйлд хамгийн их харамсдаг. Жижиг сажиг зүйлд хэт их санаа зовох, ажил төрөл гэж завгүй явсаар хүүхдтэйгээ тоглож чадаагүй. Хамтдаа амралтанд яваагүй, зураг бичлэг хийгээгүй, ойр орхон ном уншиж өгөөгүй, өсөлт тарих үед нь хамт байгаагүй, дасгал хөдөлгөөн хамт хийгээгүй гэх мэт эдгээр зүйлүүд юм аа. Үүнийг харахад эцэг их нь маш буруутай мэт санагдаж байгаа биз? Гэвч бас яг тийм бишээ. Бид насан турсан хүүхдтэйгээ яаж сайн харилцах вэ? Насан турштай яавал амар амгалан харилцаатай байх вэ? Хүүхдүүд эцэгхээсээ юу сонсхийг хүсдэг вэ? Ийм нэгэн судалгаа байдаг. Судалгааны ажилд 20-60 насны 130 хүнтэй ярилцлах хийсэн бөгөөд үр дүн нь маш сонирхолтой байжээ. Эцэгхээсээ ямар үг сонсхийг хүсдэг вэ? Юу гэж хэлсэн бол гэж санаа зовхын оронд эцэгчүүд эхлээд хүүхдээсээ шууд асуух хэрэгтэй. Багадаа юу сонсхийг хүсдэг байсан? Одоо юу сонсхийг хүсэж байна вэ гэж. Ингээд шууд асуугаасаа гэж хүсэж байсан байхаа. Энэ асуулт маш чухал. Яраг өргөжлүүлэн авч явахын тулд нөгөө хүн юу хэлхийг хүсэж байгааг олж мэдхэн зүйтэй. Хүүхдэд өсч томрох үед тэдэнд ихэвчлэн зоригтой яриа ярьдаг. Гэвч өс томроод насан турсан бол аль хэдийн амьдралын замд хамтдаа алхах ан төхөр болсон гэсэн үг ээ. Одоо насан турсан хүүхдүүдээсээ асуугаад үзээрэй. Аав ээжээсээ багадаа ямар үг сонсхийг хүсдэг байсан? Одоо ямар үг сонсхийг хүсэж байна вэ гэж. Хамт амьдарч байгаа хүний хувьд томчуудын хоорондох яриа гэж хэлж болно. 2-дугаарт хүүхдүүд эцэгээсээ хамгийн их сонсхийг хүсдэг үг бол баярлалаа. Сайн өс том болсонд баярлалаа. Сайхан амьдарч байгаад баярлалаа. Чамаар бахархаж байна зэрэг үгийг сонсхийг хүсдэг. Ярилцлагад хамрагдсан хүмүүсийн дунд 46 настай нэгэн хүн байсан. Эцэг нь хойлоо 80 гарсан бөгөөд дуушуу муутай
хатуу чан хүмүүс байдаг гэв. Энэ хүн том хүнд бөгөөд хоёр охин дүүтэй. Аав нь огтоо хизээж алгадаж зодтгүй байсан ч хүүдээ үнэхээр дарангуулгчийг ханддаг байжээ. Өчүүхэн жахан алдаа гарвал зохих хэмжээнээсээ илүү бие махбодын шитгэл амсч хатуу уг сонсдог байсан гэж ярьсан. 46 настай энэ хүн ийм хүмүүжлийн замыг туулсны дараа би аавдаа хизээж дургуцж байгаагүй. Гэхдээ том хүү болохоор аами надад ганц л үг хэлээсэ гэж боддог. Би чамаар бахархаж байна. Чи бол манай гэрийн бахархалтай том хүү гэж хэлэх үгийг сонсхийг үнэхээр хүсдэг. Тэгэд ярилга дундаа 40 минут гаруй уйлсан. Хажууд нь байсан эхнэр нь 20 жил ханьсан нөхрөө анх удаа уйлж байхыг харлаа гэж хэлсэн. Гуртанд баярлаа бахархаж байна. Өнгөрсөн хугацаанд үнэхээр хичээлээ гэж хүүхдүүдтэй хэлэх байлаа. Дөрөвдөрт яг одоо кафед орцгоё. Стрессээ тайлах, өөрөө тайшруулах нийт 7 арга байдаг. Өөрийн дотоод сэтгэлийг зохицуулах хамгийн ихний арга бол итгэж болох нэг хүнийг олох явдал. Хизээж бодсон бүхнээ хэлж болох хүн. Хоёрдугаар чиний яриаг сонсож зүгээрээ гэж тайшруулан бүр зөвлөгөө хүртэл өгч чадах хүн. Чамд тийм хүн олно гэж найдаж байна. Хэрв ямар ч нөхцөл байдал асуудлыг чинь шийдэлцэж тусал дэмждэг хүн толгойд чинь төсөөлөгдөж байвал чамд зөвлөгч байна гэсэн үг ээ. 3-р сэтгэл санааны дарамтанд орж дэрэн норон уйлах хэмжээний стресст үед тайтгарах орон зай хэрэгтэй байдаг. Миний хувьд сэтгэл тавгүй бухимдсан үедээ гэрээсээ 15 минутын зайд байдаг кафед байнга ордог. Кафе орж бафл иддэг. Сэтгэл хэцүү болох бүртээ тэр кафед орж бафла иддэг. Дараа нь бүр бухимдах үедээ тэр кафены тухай ботхоор сэтгэл тайвширдаг болсон байж үлээ. 3-р нь тайвшрах газрыг олох явдал байлаа. 4-р бол идээ сэтгэл сайхан болдог хоол хүнс. Сэтгэлийн булчингаа ингэж зохицуулдаг. Өөрийн дуртай тав тухтай газар амттай сайхан хоол идэж тайвширдаг байхаа мартуу зай. 5-д сонсоо тайвширдаг дуутай болоорой. Дуу бас марч чухлаа. Уйлуулдаг дуу сайхан ч намайг авардаг, цогж ахвата байлгадаг дуу гэж би. Нэг ч гэсэн таалагддаг дуу байвал сэтгэлийг минь баясгадаг учраас хэний ч тусламжгүйгээр өөр тохиолдсон бэрхшээл сэтгэл хөдлөлөө өөрөө зохицуулах нь эцэгхийн үүргээ. 6-д нас явсан ч тусламж үсэх эр зоригтой байгаарэ. Асуудлыг өөрөөрөө шийдэх нь сайн ч бүх зүйлийг нуруун дээр үрхэн оронд түүнээс татгалзаж тусламж гуйх зоригтой байсан дээр. Хэрв хэн нэгэнд эр зориг босог давах шаардлага хэрэгтэй бол үүнийг чадах хүнийг насан турсан хүн гинэ. Татгалзсан хариу авсан ч хүүхгүй гэдгээ мэддэг бид хүүхдийн өмнө хэн нэгнээс санаа зовлохгүй тусламж гуйж тэлж бас зориг шулууд нь тусламж хүсч чадхуйц үлгэр дуурайд болоосай гэж хэлмээр байна. 7-д өдөр бүр талархах дадал зуршлыг бий болгоорой. Өглөөнөөс орой хүртэл тохиолдсон талархаж буй зүйлсээ хуруугаараа тоолоод үзээрэй. Үүнийг хүүхдийнхээ нүдэн дээр хийхээ мартуу зай. Ээж нь өнөөдөр ийм зүйлд үнэхээр талархаж байна. Чиний хувьд ямар байсан бэ гэж. Зорилго нь бага насны ч бай, том болсон ч бай, хүүхдүүдэд байгаа зүйлээ харж мэдэрч чадвартай болохот нь тусалж өгнө. Төлөвшөөгүй хүмүүс өөрт байхгүй зүйлдээ гомдлож, төлөвшсөн хүмүүс өөрт байгаа зүйлээ харж чадвартай байдгийг бид сайн мэднэ. Төлөвшлийг бас сурдаг. Эцэгхийнхээ хийж буй зүйлийг хараад хүүхдүүд дурайдаг. Та насанд хүрсэн эцэг их ахмад насны хувьд өөрийгөө удирдах, хянах, тайшруулах эдгээр 7 аргыг хэрэгжүүлээд үзээрэй. 5-д өөртөө анхаарал халамж тавья. Олон сэтгэл хөдлөлийн дунд байнга гарч ирдэг сөрөг сэтгэл хөдлөлүүд байдаг. Заримдаа бид эдгээр мэдрэмжийг түлхэж, дарж, хүлэн зөвшөөрөхгүй байхыг хичээсээр байдаг ч тэднийг доошлуулах тусам улам ихсдэг. Угасаал гараад байгаа мэдрэмжийг одоо хүлээн зөвшөөрсгөө. Учир нь тэр сэтгэл хөдлөлч бас минийх. Сэтгэл хоосрол, гутрал гэх мэт сөрөг сэтгэл хөдлөлүүд толгойд орж ирэхэд хамгийн түрүүнд уйтгар гуниг, гутрал, харамсал, хорсол, шарах гэх мэт бүх зүйлээсээ салмаар байна гэсэн бодол төрдөг. Сөрөг мэдрэмж учраас үүнээс салахын зүйтэй гэж бодсон учраас тэрээ. Түүнээс салахыг хүсээд салчдаг бол санаа зовх зөвлгүй сайхан. Гэвч нэгэнт салж чадахгүйгээс хойш түүнийг удирдах хамттай орших юм аа. Та чихрийн шижинтэй юу?
Миний нэг танил чихрийн шижин өвчтэй бөгөөд чихрийн шижингийн мэрэгжилтэн доктор Антунд ингэж хэлжээ. Чихрийн шижин бол чиний найз гэж. Түүнийг сайн зохицуулж түүнтэй хамт амьдрах ёстой гэсэн утга. Зөв зохицуулж арыг нь олбол сайн найз чинь болно. Бид өвчлэн сөрөгсөл хөдлөө хүлэн зөвшөөрдөггүй. Төс төвлөрд оршихуй болох хүсэл хүлээлттэй байдаг учраас тэрээ. Үндэ энэ бартам зам байж магадгүй юм. Яга сэтгэл хоосрол уйтгар гуниг төрж болохгүй гэж. Эдгээр сэтгэл хөдлөлүүд нь ойрхон боловч танил бус, аимшигтай мэд санагдах шалтгаан нь үндэ төс төвлөрд хүрэх гэсэн ухамсаргүй шахалтаас үүдэлтэй байж болно. Эдгээр сэтгэл хөдлөлийг удаан хугацаанд үл тоомсорлож ирсэн. Яг хамт амьдарч үг гэр бүлээ тоодохгүй шиг. Тэгвэл яагаад сэтгэл хоосон эвгүй мэдрэмжээ хүлэн зөвшөөрч болохгүй гэж? Тийм ээ, хэцүү байна гэж бүх зүйл утга учиргүй мэд санагдах үе байдаг. Энэ мэдрэмж намайг заримдаа галзуурулдаг. Би энэ тухайга яаж ярих вэ? Хүмүүс намайг өөдгөө олчхор амтан гэж харуул яах вэ гэж бодож байж магадгүй. Миний бодож байгаас ялгаатай нь хүмүүс намайг тоохгүй. Хүн бүр зөвхөн өөрийгөө сонирхдаг. Өөрийгөө хамгийн их сонирхдаг би өөрийнхөө төлөө зогсох зоригтой байгаасаа гэж хүсэж байна. Ийм зоригтой хүмүүс л эмчилгээ хийлгэж, өөрчлөлт хийх хүсэлтэй байдаг гэдэгт итгэдэг. Надад ирдэг сэтгэл хоосрол, баг зэрэг гутрах сэтгэл, хангалтгүй байгаа мэдрэмж, мунхаглал, зөвхөн өөрөө л хаяа мэддэг тэнэгэл зэргийг эхлээд хүлэн зөвшөөрхийг хичээгээрэй. Дахин онцолж хэлье. Муу мэдрэмж гэж байхгүй. Сэтгэл хөдлөлөө хэрхэн ашиглаж удирдах байгаас хамааран таны амьдрал болон өөрийнхөө үнэл хүндлэмж өөрчлөгдөж болно. Хоёрдугаарт өөртөө анхаар тавьж эхлэх хэрэгтэй. Дундар шасны хүмүүс үнэхээр өөрийгөө халамжлах хэрэгтэй. Өдий хүртэл үр хүүхдээ өсгөхийн төлөө залуу нас, цус, хөлс, чөмгөө зориулж энэ нийгмийн төлөөч бас өөрийгөө зориулж зүтгэж ирсэн шүү дээ. Энэ хугацаанд үнэхээр үүлгэж байсан хүн би өөрөө. Бүгдийг бүтээчгээд өөрийгөө орхидуулвал ямар утга учир байх вэ? Тиймээс та хамгийн түрүүнд өөртөө анхаарал тавих хэрэгтэй. Үүнд эхний зарчим бол өөрийгөө хамгийн түрүүнд тавих. Энэ хуваах хичээсэн зүйл биш ээ. Бусдыг хохироож зөвхөн өөртөө санаа тавих нь амжилтхан байж болох ч өөрийгөө халамжлах нь маш үндсэндээ утга учиртай зүйл юм аа. Би яагаад өөрийгөө ухтан авах ёстой вэ гэхээр өөрийгөө ухтан авсан цагт л бусдыг ухтан авч чадна. Халамжийн згсаалттай өөрийгөө оруулаарай. 3 дугаарт хүнд хэцүү ажлыг хийхдээ бусдаас тусламж хүсээрэй. Энэ тэдний зовлонг үл тоомсорлож, зүгээр л бусад дамжуул гэсэн үг биш ээ. Ихэнх дундаж насныхан мөрөн хүндэрсээр байдаг. Нас ах тусам биеийн жин хүндрэхээс багасна гэж байхгүй. Өөрөө хийх зүйлээ хийж, чадахгүй зүйл байвал бусаас тусламж хүсч хуваалцаж хийх юм аа. Мөн дуртай, дургүй зүйлээ ялгаж, зөвхөн дуртай зүйлээ л хий. Амттай хоол итгэж зорсон ч өх хүртлэе бүгдийг нь идэж чадахгүй. Юунд дуртайгаа мэдхийг хүсч, түүнээсээ таашаал авахыг хичээгээрэй. Цаг хугацаа өнгөрч хүүхдүүд нь өсч томрох тусам гэр бүлийн гишүүдийн харилцаа өмнөх шигээ байхаа болсныг олон эцэг эхчүүд анзаардаг. Зарим хүмүүст хүүхдүүдтэйгээ өнгөрүүлэх цаг хугацаа нь эвгүй сонин болсон мэт санагдаж магадгүй. Нэгэн цагт гэр бүлтэйгээ өнгөрүүлэх цаг хугацаа нь ажралтай амьдралын их усүр байсан бол амьдрал өөрчлөгдөхийн хэрээр тэдгээр хорон мөрчүүд танил бус санагддаг. Энэ өөрчлөлт нь хэндэж тохиолдож болох жам ясны үйл явц боловч заримдаа түн зогцох сэтгэл хөдлөлөө удирдахад амаргүй байдаг. Хүүхдүүдэд зориулж өнгөрүүлсэн цаг хугацаагаа эргэн санахад заримдаа энэ бүх хүчин чармайлт юуны төлөө байсан юм бэ гэдэгт эргэлздэг. Гэр бүлийн харилцаанд өөрчлөлт орхон зөв хэрэг бөгөөд үүний хүлэн зөвшөөрч харилцан бие биенийхээ амьдралыг хүндэтгэх нь зөв гэж бодож байна. Гэр бүлийн гишүүдийн дундч гэсэн хувь хүний орон зай үзэл бодлыг хүндэтгэх нь маш чухал. Үр хүүхдүүдийнхээ төлөө зүтгэж өсгөж хүмүүжүүлсэн аав ээждээ баярлалаа. Үлдсэн амьдралаа өөрийнхөөрөө аз жаргалтай, эрүүл сарвал, инх мэнд баяр баясгалантай амьдраасаа гэж хүсэн ерөөё. 50 насанд амьдрах урлаг номын товчлолыг орчуулан хүрглээ. Тань таалагдсан бол хайртай дотны гэр бүл, найз нөхөд сонсоосоо гэж хүссэн бүх хүмүүстээ түгээгээрэй. Баярлалаа. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл
Subscribe дарж минь YouTube сувд бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж цааш түгээнө. Баярлалаа.